Дуунаас нь хэмэр цацардаг Монгол түмний дуулан дуулан сэргдэг эрмгийн сэтгэл дуйланд талын сайхан бүхнийг дуундаа шингэн та бүхнийгэ зорьё. Монгол улсын соёлын тэргүүн ажилтан дуучин мөнхөөгийн отгон гэрэл зүрхэндээ аялан тоглолт бүгд найрамдах солон ус улсад байгаа элэг нэгт монголчуудыгаа зорилоо. Монгол улсын соёлын тэргүүн ажилтан дуучин мөнхөөгийн отгон гэрэл зүрхэндээ аялан тоглолтод элэг нэгт монголчууд та бүхнийг нэгэн үдэш дуулж цэнхийг өрж байна.